Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэх гэж байна. Үзэгч та бүхэн маань урин дулаан цаг ирсэнтэй холбогдуулан гэр бүл, найз нөхөд хамт олноороо аялахыг хүсэж байгаа бол Чингүн Travel компанийн аяллын талаар сонирхоод үзээрэй. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор дараах аяллуудаар та бүхэнд бэлэг барьж байна. Манай аялалд хамрагдсан хэн боловч сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл бид та бүхэндээ зориулан хамгийн хямд үнэ, тогт тухтай аялал мөн хамгийн үзэсгэлэнтэй сайхан газруудыг үзүүлэхээр зорин ажилладаг билээ. Бид урин дулаан цаг ирж байгаатай холбогдуулан дараах аяллуудыг төлөвлөсөн. Үүнд Хайнань аялал. Та Хайнань явснаар халуун аршаанд орж алжаал ядаргаагаа тайлан далайн эргээр зугаалж мөн сармагчны хөгжилтэй тоглолтыг үзэхээс гадна гоо сайхны эллэг массажинд орон амралтыг жинхэнэ утгаар нь эдлэх боломжтой. Бээжин аялал. Монголчуудын худалдааны жим болсон Бээжин хотод очиж үзээгүй хүн цөөхөн биз ээ. Харин манай аялал танд шинэ боломжийг олгож байна. Та 7000 гаруй амьтантай амьтны хүрээлэн дэлхийн одуудын лаан баримл, гэрэлт замхаг, цагаан хэрэм гэх мэт олон сонирхолтой газруудаар аялуулж гэр бүл, найз нөхөд хамт олноороо олон сайхан туршилт бүтээх боломжийг бид танд санал болгож байна. Шанхай аялал. Шанхай хот бол аялал жуулчлалын төв бөгөөд эртний дурсгалт газрууд орчин үеийн хөгжил дэвшил нэг дор төвлөрсөн байдаг. Шанхай шөнийн орчин хэний ч нүдийг татам гэрэлгээгээтэй үзэсгэлэнтэй ба та өдөр шөнийн аль ч цагт бидний бэлтгэсэн хөтөлбөрийн дагуу аялж олон сонирхолтой зүйлүүдийг үзэж сонирхох боломжтой. Хөх хот ба Ордос. Олон улсын хэмжээнд эзэнгүй хот, хий үзэгдлийн хот гэж яригдаж буй Ордос хотын аяллаар бид таныг орчин үеийн цоо шинээр баригдсан хоттой танилцуулж, Чингисийн онгоноор аялуулж, элсэн манхан өөрийн биеэр туулж, замдаа хөх хотод хүссэнээр шопинг хийж, эртний музейн түүх өгүүлсэн үзүүрүүдийг үзэхийг санал болгож байна. Итгэлт хаан Булаа үүд. Та Оросын чанартай барааг хямд үнээр авангаа Итгэлт хамбын мөргөлд оролцож улаан үүд хоттой танилцах тогтмол зарлагдаг аялалдаа та бүхнийг урьж байна. Маньчжур хотын аялал. Маньчжур хот бол Орос, Хятад, Монгол улсын хүмүүс нэг дор цугларах боломжтой цорын ганц жуулчны хот юм. Та энэ хотоор аялж байхдаа Оросд байгаа ч юм шиг, Хятад улсаар аялж байгаа ч юм шиг маш сонирхолтой үзүүрүүдийг үзэж, амтлаг Бээжин нугас идэнгээ гурван улсын тоглолт үзэх боломжтой. Чингүн Travel компанийн хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо 25 дугаар эмийн сангийн замын хойно талд Көгшүү таврын 1301 тоод утас 99 90 89 29 85 89 89 29. Дакон төв нь халаалтын зуухны үзэсгэлэн худалдааг явуулж байна. Цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлер ус халаагч төрөл бүрийн насаасууд маш олон төрлийн сонголттойгоор тус үзэсгэлэнд маань худалдаалагдаж байна. Мөн шинэ бараа ирлээ. Хаяг Баянгол дүүрэг 8 дугаар хороо Нарлаг 5 Дакон центр утас 94 11 38 38. Хотын төвд байрлалтай төвийн дулаантай 380 вольтын цахилгаантай төвийн цэвэр бохиртой төв замаас ойрхон туслах засмал замтай 321 м квадрат өмчилсөн газартай 354 м квадрат өмчилсөн объект бүх үйлчилгээнд ойр хүнсний болон хэвлэх үйлдвэрийнхэнд зориулагдсан засвар хийгдсэн объектыг газрын хамт худалдана. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 11 98 77. Кон инженерс компани шалны карбон цахилгаан ялтсан хавтан халаалт мөн таазны инфра улаан туяаны халаагууруудыг танд санал болгож байна. Шалны карбон цахилгаан ялтсан хавтан халаалт нь хэт ачаалал авахгүй, галын болон хөлдөх хугарах аюулгүй карбоны нөлөөгөөр эерэг ионуудыг агаарт нэгдээж өрөөний агаарыг цэвэршүүлэх ба ямар нэгэн хуурайшилт үүсгэхгүй. Эрчим хүчний бага зарцуулалт зөөвөрлөж болно. Урт хугацааны эдлэгээ даана. Угсрахад хялбар, хурдан, эрүүл мэндэд тустай. Шалны карбон цахилгаан ялтсан хавтан халаалтыг ямар ч байранд угсрах боломжтой, чийгшил өндөртэй байранд хүртэл ашиглах боломжтой. Таазны инфра улаан туяаны халаагуур нь агшин зуур халж хүрээлж буй биетүүдэд дулаанаа дамжуулна. Чийгэн тэсвэртэй тул ванны өрөө, саун, бассейны хувцас солих өрөө гэх мэт газруудад байрлуулж болно. Гал тэсвэртэй материалаар хийгдсэн тул галын аюулгүй байдалд нийцсэн. Ашиглахад хялбар бөгөөд аюулгүй, хүнээс байнгын хяналт шаардагдахгүй. Бүх загварууд автомат мэдрэгчтэй тул хэт халалтаас хамгаалагдах болно. Тогны хэлбэлзэл буюу эрэх тасрах үед уг төхөөрөмж автоматар асч унтарна. Инфра улаан туяаны халаагууруудыг дулаан тэсвэртэй материалаар хийдэг бөгөөд их бие нь хэлбэр дүрсээ алдахгүй. Эдгээр халаагууруудад Кон Инженерс компани 3 жилийн. баталгаа өгч байна. Утас 91 33 44 30 91 19 44. Үндэсний үйлдвэрлэгч ноц компани таны амьдралын тав тухад зориулж зөөврийн сууц хаус тохижилсан контейнеруудыг худалдаалж байна. Мөн металл хуванцар вакуум цонх хаалга хана хийж гүйцэтгэж байна. Бетон зурмагийг үйлдвэрлэнэ. Мөн шалаанц кран трейлер крантай машинаар үйлчилж байна. Утас 88 43 71 37 91 85 50 50 98 70 3 30. Одоо үзэгч та бүхэндээ зар мэдээ сайны шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань Снег Монгол компанийн орон сууцыг танилцуулъя. Хан-Уул дүүрэг Улаанбаатар сувилын баруун урд талд 100% ашиглалтанд орсон дөл хотхонд онцгой хямдарсан нэг өрөө байр цөөхөн үлдлээ. Сонголт бага үлдсэн тул та бүхэн яараарай. Хаяг Хан-Уул дүүрэг 15 дугаар хороо Улаанбаатар сувилын баруун урд талд дөл хотхон. Утас 77 тэг 8 66 66 80 20 88 88 80 7 27 91. Encanto Orange Town энх амьдралын баталгаа их хотын бахархал. Encanto Town төслийн үргэлжлэл болох Encanto Orange Town төсөл нь Хан-Уул дүүргийн 7 дугаар хороонд бүтээн байгуулж байна. Энэхүү төслийн онцлог нь Монголдоо анхны давхар зогсоол зай талбайн хувьд хэмнэлттэй 2-оос 3 өрөө гэсэн зохион байгуулалттай орон сууцнууд, спорт зал төвлөрсөн худалдаа үйлчилгээний төв зэргийг давхар шийдсэн эрхэм таны ая тухыг бүрэн хангаж чадна. Encanto Orange Town төмөр бетон хийцтэй 15 давхар бөгөөд байгалийн гэрэл гэгээ маш сайн нэвтрэх 3 давхар хэсэгчилсэн шилэн фасадтай болно. Encanto Orange Town хотхоны өрөөний зохион байгуулалтын хувьд 2 өрөө 51 146 м квадрат, 3 өрөө 46 118 м квадрат, 3 өрөө 58 140 м квадратуудын сонголттой нийт 144 айлын 200 авто улаан зогсоолтой орон сууц юм. 2017 оны 4-р улиралд ашиглалтанд орно. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 94 тэг 1 88 58, 94 тэг 2 88 58, 94 тэг 3 88 58. Дараагийн танилцуулах орон сууц маань Монголын анхны стандарт цогцолбор 3520 айлын орон сууцны содон хороолол. Аз жаргалт хөтлөх содон стандарт цогцолбор хороолол нь та 3% төлж захиалгын гэрээгээ байгуулах боломжтой болсон байна. Та байрны 25% урьдчилгаа төлбөртөө автомашин хашаа байшин оролцуулах боломжтой. Содон хорооллын байршил Сонгинохайрхан дүүрэг 6 дугаар хороо 21 дугаар хороолол. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 77 77 57 57. Үзэгч та бүхэндээ дараагийн танилцуулах орон сууц маань Дэлгэрэх хотхон байна. Дэлгэрэх хотхоны 1 м квадратын үнэ нь урьдчилгаа төлбөрөөс хамааран 1 сая 700, 1 сая 880 мянган төгрөг байна. 100% ашиглалтанд орсон орон сууцнд маань цөөн байр үлдлээ. Дэлгэрэх хотхоны өрөөний зохион байгуулалтын хувьд 4615 м квадрат, 5212 м квадрат, 5047 м квадрат, 6276 м квадрат, 3064 м квадрат нийт 5 төрлийн сонголтноос та бүхэн маань байраа сонгох боломжтой байна. Хаяг Хан-Уул дүүрэг 3 дугаар хороо, буудлага спортын төвийн баруун тал, захиалга авах утас 94 10 67 77, 86 10 67 77, 90 13 67 77. Үзэгч та бүхэндээ зар мэдээ сайны шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас танилцууллаа. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сайны шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар зар мэдээ сонинг онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Онлайн худалдаанд зар мэдээ сонин маань мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Үзэгч та бүхэн маань бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл доорх гарч байгаа утсаар бидэнтэй холбоо бариарай. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзталаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.